монголчууд бүгд ажил төрөлтөө орсон энэ цаг үе дээр харахад засгийн газараас явуулж байгаа арга хэмжээнүүд бол ямар ч одоо оновчгүй тооцоо судалгаагүй явагдах нь бол үргэлжилж байна. За үүний маш тод жишээ бол энэ одоо багш нарын ажил хаялтан дээр ямар нэгэн шийд гаргаж өгөхгүй байна. Салбарын сайд нь бүр доромжилсан байдлаар багш нарыг басамжилсан байдлаар хандж байна. За бензин шатхууны үнийн нэмэгдлийг бол одоо бүр ярихаас ч хэцүү боллоо. Нийтдээ 16 оноос хойш 6 дахь удаага бензиний үн нэмэгдээд явж байна. Тэгэхээр энэ мэтчлэнгийн ажлууд дээр ямар ч тийм мэдрэмжгүй сэтгэлгүй ажиллаж байна. За тэр том төвшний ажлуудыг бол яг нээнэг бол гэхэд ярих ч юм бишээ. Тэгэхээр Монгол улсын одоо засгийн газарт арчсан намын зүгээс бол маш муу дүн тавьж байгаа. За тэгээд тэдний үйл ажиллагааг бол маш одоо шийдвэртэй эсэргүүцэж байгаа, шүүмжилж байгаа. Хөрөнгөсөхийн засгийн газар бол нэг жилийн дотор бол яг өөрийнхөө хийх ёстой зүйлийг бол хийсэн. Би бол одоо чадхатгаараа зүтгэж ажилласан байхаа гэж ингэж бодож байгаа. Гэхдээ одоо гаргаж байгаа тэр гарын үсэг зурж байгаа шийдвэрүүд нь үндсэн хуулийг зөрчсөн тий. Эсвэл өөрийнхөө жолооч хамаа би хамар чинь хадан мэжээр үндсэн хуулийн цэцэд хандуулж сонгуулийг хойшлуулдаг ийм одоо алдаатай зүйл хийж байхад бол бид нар хэдийгээр хөрөнгөсөхийг сайн тань цаагаараа дэмжиж байгаа ч гэсэн улаан цай юм хийж байхад бол бидний үг дуусахгүй.